Сайн мэцэн хүмүүстээ. Өнөөдрийн хичээлийн сэдв маань уусмалдах бодисын жижиг хэсгийг дүрслэн тайлбарлах. Хичээлийн эхлээсээ өмнө бүгдээрээ нэгэн туршилтыг хийж үзье. Туршилтанд маань 2 стакан ус, нүүрс 20 грамм орчим, давс 1 амны халбага хэрэгтэй болох нь. Эхний туршилт маань шилэн стаканда бага хэмжээний усаа хийгээд дээрээс нь нүүрс нэмж сайтар хутгаад ажиглацгаая. Хоёр дахь туршилт маань шилэн стаканда усан дээр хоолны давс бага зэрэг хийгээд сайтар хутгаад мөн өмнөхтэй адил ажиглацгаая хүүхдүүдээ. Хоёр туршилтаа сайтар ажиглаарай хүүхдүүдээ. Сайтар ажиглаад аль нь хурдан уусч байна вэ? Яагаад гэсэн асуултанд бүгдээрээ хариулцгаая. Аль нь хурдан уусч байна вэ? Давс илүү хурдан уусч байна. Тийм үү хүүхдүүд ээ? За яагаад илүү хурдан уусч байгаа юм болоо? Яагаад гэвэл давс нь уусмтга шинж чанартай тул илүү хурдан уусч байна. Тийм үү хүүхдүүд ээ? За тэгвэл давсыг усанд хийгээд сайтар хутгасны дараа ямар өөрчлөлт гарсан бэ хүүхдүүд ээ? Давс усанд уусны дараа нүдэнд харагдахгүй болсон. Усны амт өөрчлөгдөн. Тэгэхээр хүүхдүүд ээ давсаа давстай усаа бүгдэрэг амсаад үздэгэй. Давс хийсэн ус гашуун амттай болсон байна. За давс усанд уусны дараа юу үссэн бэ? Давсыг усанд уусгасны дараа усан дотор ялгарч харагдахгүй байна. Давс усанд уусгад уусмал үсэж байна. Тийм үү хүүхдүүд ээ? За одоо тэгвэл нүүрсээ авч үзье бүгдээрээ. Нүүрсийг усанд хийгээд хутгахад ямар өөрчлөлт гарсан бэ? Нүүрсийг усанд хийхэд булангартаж хэсэг хугацааны дараа нүүрс тунсан. Тунсан гэдэг нь энэ сканы маань доотлолт хар бөөгнөрсөн зүйлийг тунсан гэж хэлж байгаа шүү хүүхдүүд ээ. Нүүрсийг усанд хийж хутгахад юу үүссэн бэ? Усан дотор хатуу зүйлс нь ялгагдаж харагдчихэйн. Усанд уусдаггүй хатуу зүйл усанд живж холимог үүсэж байна. За туршилтаа бүгдээрээ сайтар ажиглаараа. Усан дотор маань хатуу зүйлс нь ялгагдаж харагдаад байгаа биз? За өнөөдрийн хичээлийн сэдв маань уусмалдах бодисын жижиг хэсгийг тайлбарлах гэсэн. Энэ хичээлийн үндсэндээ бүгдээрээ дээрх хоёр туршилтаас харахад уусмал болон холимгийн талаарх ойлголт гарч ирж байна. Давс усанд уусгад уусмал үүсдэг. Уусмал бол холимгийн нэг төрөл. Хатуу бодис усанд уусахгүй байвал холимог үүснэ. За бүгдээрээ туршилтаа баттацгаая. Усанд уусгагч бодис болох давсыг хийхэд эхлээд энэ зурган дээр харагдаж байна. Эмэх замбраагүй тархсан хэлбэртэй болж зүгэлдээ уусмал болно. За нүүрс маань. Мөн адил усанд хатуу бодис олох нүүрсийг хийхэд ус булангартаж уусаж задрахгүй хэлбрээ алдахгүй холимог бодис болдог. Усан дээрээ нүүрсээ хийлээ. Нүүрс нь маань булангартаж хэлбрээ алдахгүй холимог бодис болсон байна. За тэгэхээр хүүхдүүдээ туршилтаа баттгаад бүгдээрээ гэртээ дараах хоёр зүйлээр дахин туршилт хийж тэмдэглээрэй хүүхдүүдээ. За баярлалаа бүгдээрэнд нь амжилт хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.